Улсын хурлын гишүүн Цэрен Понцгийн байгуулсан Окторгуйн цагаан гарьц сан Завхан аймгийн сумдыг орон сууцчлуулах төслийг хэрэгжүүлж байна. Орон сууцуудыг ашиглалтанд оруулах ажил Завхан аймгийн их ус сумаас эхэлсэн байна. Энэхүү төслийн хүрээнд эхний ээлжинд Завхан аймгийн сум бүрт 12 айлын орон сууцыг барьхаар төлөвлөжээ. Одоогоор их уул тэлмэн Идэр сумдын барилгуудыг хүлээлгэн өгөхөд бэлэн болжээ. Улсын хурлын гишүүн Цэрен Понцэг суманда дэд бүтцэн бүрэн шийдэгдсэн чанартай орон сууцыг ипотекийн зээлээр худалдан авах, дэд бүтцийг дагсан хөвчлийг бий болгох бүрэн боломжтой гэдгийг харуулахыг зорин энэхүү төслийг эхлүүлсэн гэлээ. За өнөөдөр Завхан аймгийн их уул суманд 12 айлын орон сууц ашиглалтанд ороод одоо төлөвлөсөн нээлтийн хийлээ. За энэ орон сууц дотроо одоо бүх инженерийн шийдэлтэй бусад барилгын компаниудын хөрөнгө оруулагчдыг бас сумдад ийм орон сууцнууд байрвал үнийн загвар болох цааштай хөрвүүлж ярих боломжийн эхлэлийг тавих. Цаамаа сумдын нутгийн хэрэгдэг ийм тогтвортой орон сууц одоо орох одоо энэ боломжийн энэ төрөлд нь авчиж одоо яг бодтоор нь газар дээр нь орон сууцыг шийдээд одоо үзүүлж харуулаад ипотекийн зээлийн асуудлыг одоо давхар шийдэж энд төрийн банк болон бусад банк Монгол банктай хамтарч одоо энэ ипотекийн зээлээр хангах юм боломжийг хангаж байна. Сумын оршин суугчдад ипотекийн зээл олох бөгөөд ипотекийн хөтөлбөрийн нийт санхүүжилтийн 80% Монгол банк, 20% банкуд өөрийн хүсвэрээр 2022 оны 10 дугаар сараас эхлэн санхүүжүүлэх юм.